Сайн байна уу? За, Ori application-аар Монгол телевизийн шууд эфирийг яаж нөхөж ухрааж үзэх вэ гэдгийг тайлбарлах гэж байна. За, Ori application руу эхлээд ороод за шууд эфирээ тоглуулаад эхэлнэ. За, үргэлжлүүлэх товчийг дарчээ. За, ингээд шууд эфир маань шууд гарч байгаа. Одоо эднээсийг ийм 600 За, баруун доод буланд нь байгаа ногооноор live гэж бичигдсэн энэ ногоон өнгөтэй байгаа нь одоо шууд live үзүүлж байна гэсэн үг. А харин энэ ягаан line 24 цагаар ухрааж үзэх боломжийг бүрдүүлсэн байж байгаа. Тэгэхээр эндээс энэ ягаан шугамын дагуу сонголт хийгээд ухраахад өмнө нь гарч ирсэн контентыг шууд үзэх боломжтой болж байгаа. За, одоо жишээ нь 3 цагийн өмнө одоо энэхүү нэвтрүүлэг гарч ирснийг ингээд үзэж болж байна. За, мөн өчигдөр гарч ирсэн оройн нэг киног бас үзье гэвэл Марк Бүүн Жуниор, Ким За, буцаад яг live одоо гарч байгаа эфир рүүгээ шилжье гэх юм бол live гэсэн бичгэн дээрээ дараад ногоон болгочихно. Ингээд шууд live-аа үзэх боломжтой. Онцгой бүтээлийг ойрынхоос.